Ивээлт нарны цацраг нь алтан эрдэн, ижи таны минь цацал мөнгөн эрдэн, илчит улаан галн шүрэн эрдэн, идээшит суусан гэрмэнэ таман эрдэн, эрхэс наадах тэнгэрэнэ номин эрдэн, энгүй өргөн талан оюун эрдэн, энх үүрийн туяан зэс эрдэн, эгэл хэмбүсгүйн гойл совд эрдэн, эрэлхээ гард төмөний эвэн ган эрдэн, эх хорон таамэн есэн эрдэн. Дэлхийн бүжигчдийн өдрийн баярын мэнд хүргэе. Үндэсний урлагийн их театр.